Хариулаад бэрхшээлгээ уншиж. Яах юм бэ гэнэ? Чихчин чинээ гайхад чинийх гэж. Чихэн даав гурав шивнэхэд цээжилсэн нэр. Хүмүн гэж дуудах ээжийнхээ дуунаар хөл нүцгэн дэгдсэн нэр. Томоогүй насанд сурагчийн ширээн дээр байлаа. Хорин насанд цэргийн батлах дээр байлаа. Орин насанд захидлын төгтөө дээр байлаа. Онгод төвч найргийн номын хавцсан дээр байлаа. Өөр тоногдсон нэрээ өшөглөж хуглаагүй. Өрөөл бусдад худалдаагүй. Өнгө цусрын ширээн дээрээс өвдөг дорон ивээгүй. Гэгэлэгэн цайлган энэ нэрээ гэгэн өдөр утасны харилцаурт гიშгэрч явлаа. Гэрэлгүй шин хүнжилийн сэжүүр чивэнж явлаа. Гэр тэргүүлж гэргийдээ доодуулж явлаа. Өөр тоногдсон нэрээ өргөж булхарх. Өмчлөж яваа энэ нэрээ оюудуулж унгал гутам шиг заяасан өрийнхээ сэтгэлийг сэлтээж зандхан улаасны мөчрийг хугалсан бол эмгэнэл элен цэцгийнхээ ясыг өндөр зүйлж эхийн чин сүнс хэлгүй шуу болсон болгоно. Сайн хүн нэрэ гэдэг, сайхан шуу өдөө гэдэг, алсын газар алдрыг гэдэн дуудахад улсын далба оролдон басан оёрлын улмас завханд хорж улаан хөхөн хөнд тонон эрдний саян борин гэрлэлдэж эх орны нэртэй зүгхэлэгдэн эцгийн чинь нэртэй хамжарэг. Чиний нэрийг дуудахад хөлгийн дэл босч байхын залвий. Чиний нэрийг дуудахад хүний яс хавталцаж байхын зовлон бий. Орчлонд ганцхан насан, олдсон ганцхан нэр, охин номын тэнгэрт од шиг галалтсан нэр, утаа гарсан шинэхэн голомтын угалзан цэнхэр дөлөнд гэрэлтэн, уянга нэмсэн өлгийн бөвөний овдс шингэсэн аялгын цацрын нартыг уйсааж, настныг жаргаах нандин сайхан энэ нэр нацаг дөржийн дуулсан миний нутгийнхний нэр нэрээ хайрлаа гэж эх орон минь алг зүрхэн чивэнсэн нэрээ бод гэж ичим амьд сэрүүндэн загсан заяасан үрстэй овоглох нэр залгамж хойрс хойчдоо өвлүүлэх нэр төрөхөд өлгийн дэр бичүүлж төгсөхөд чулуун дээр сэлүүлээ. За баярлалаа. Хүний нутагт ажиллаж амьдарч байгаа элэг нэгт бүх монголчууд та бүхэндээ Маск продакшн нийт уран бүтээлчдийн өмнөөс энэ үгшийн галзахтай халуун